Утдаггүй, ут утдаггүй. Бүх юм учир утдаггүй гэж орчлуулж болох юм аа. Тэгвэл яг энэ л Ог момын хилж байгаа гол санаа нь Гүн ухааны сургаал номонд хоёр өөр зүйлийг яруу найрын хэлбэрт орволон дөрдж байгааг бид ажиглсэн юм. Эхнийх нь Тэнгэрийн доор нөгөөх нь Нарны доор гэсэн үг юм. Нарны доор гэдгийг ихэнх тайлбарлагчид энэ дэлхийг хилсэнгэ гэж үзсэн. Харин Тэнгэрийн доор гэдгийг ертөнцийн эзний эзэмшил газрыг хилсэн гэж үздэг байнаа. Тэгэхээр энд хоёр өгт өөр ертөнцийн тэмцэл гарч байна. Энэ дэлхийн орчин болон үүний чиг хандлага өгт өөр чиг хандлагтай байдаг. Мөнхийн орчин буюу ертөнцийн эцний орчин сөрм зөгсөж байгааЖи. Тэгээд ч одоо бидний итгэл бишрэлгүй орчин ноёрахсан үед амьдарч байна гэж ярьдаг үлээ бид секуляризм буюу итгэл бишрэлгүй хүмүүнлэг ёсны тухай үргэлж сонслог. Та секуляр гэдэг үгийн дараа изм гэсэн богинохан үг залгачих. Ер нь та изм гэсэн үгтэй уулзах бүрдээ ямар нэгэн үзэл суртал философи сэтгэлгээний тогтолцооны тухай боддог үлээ. Секулам гэдэгэн, хэсэн, бүгэд, мондас, гэдэг нь энэ дэлхийг хэлсэн латин үг бөгөөд mundus гэдэг үгнээс ялгаата байдаг mundus гэдэг латин үг нь эн дэлхийг орнзай хувьд тодорхойлдог. Харин sekulam гэдэг үг нь эн дэлхийг цаг хугацаа буюу түр зуурын шинжээр тодорхойлдог байв. Секуляризмын гол үндсэн санаа нь бид энд яг одоо амьдарч байгаа энэ sekulam дотор буюу энэ цаг хугацаанд бид мөнх бөх нээс тусгаарлагдсан гэж хэлдэг. Тимээс секуляризмын амин сүнс нь мөнгөрших зүйл байхгүй гэж заадаг. Зөвхөн төр зур орших юмсэл байдаг гэв. Тэглэр бид энэ дэлхийг амьдэрж байхдаа олж нээж чадах альва утга учрыг энэ дэлхийгээсэл олж нээх ёстой юм байл. Эндээс та ганцхан удаал амьдэр. Тэгээт л үхнэ. Тимээс та чадах чинээгээрээ уужид идж жарга гэдэг аксиом гарч ирдэг. Энэ бол өнөөгийн хүмүүсийн үжил баримтлал билээ. Гэхдээ энэ үжил баримтлал анхны хүн шиг асар эртнийх билээ. Уг номын зохиогч нь мөнхийн буюу хүний ойлголтоос анг илэрсэн амьдралаас таслагдсан энэ дэлхийн амьдрал ямар байдгийг судлан шинжилжээ. Тэгээд тэр орчлонд бүх юм утгагүй Удахтай юм огт үгүй гэдгийг гүн ухаантан би хэлж чадна. Хүн гихч хөлсө урсан хүчээ шавхан наран доор насан турш ажиллан зүтгвч эдгтээ ямар ашиг байна гээж хэлжээ. Үнэн дээр ер нь энэ бүх зовлон шанал хичээл зүтгэл ажил хөдөлмөрөд те юунд хэрэгтэй юм бэ гэдэг асуултыг тавьж байна. Бүх амьдрал бол хормхон зуур хагдран гандах обседлвилээ бид ширхэг ажилч эцтэй үхэж өрөгдөж ажил хөдөлмөр манч бидэнтэй хамт дуустдагвилээ энд үхэл болон төрлт үеийн үед өргөлжилвч энэ дэлхийд эцтэй юу авчирч юу өөрчлөв өглөөний наран зүүнээс мандаж оройн барууна шингэвч ахиад бах байдгаараа маргашн зүүн зүгээс мандна Өмн зүг рүү үлээсэн салхи гомордыг чиглэн эргэвч удаг учргүй хэсн тэнүүчлээд ахиад л өмн зүг рүү салхилна. Мөнгөлийн бүх ус хөлгүй далайд цутугч дүүрж чадсан удаггүй. Харин ч эргэд их авсан газар лугаан урсч байна. Энх уаад үзсгэд юм бүхэн хэлхийн аргагүй залхуутай, төвчхийн аргагүй үйтвэрт. Хүн иinud хич нэг өрхэ ихийг үзвч харна гэж байхгүй, илүү хийгэл харах гээд Униччих хичнэн ихийг сонсовч болло гэж хэлэхгүй цаашин сонсохыг л хүснэ. Өрдд тахи алдсан юм эргээд заавал давтагдана. Нэгнийхээ хийчсэн ямийг нөгөө нь шинээр ихлэн гэдэл үүндээ цоо шинийм гэж энэ нарны дор алга ажээ гэсэн байд. Энэ бол хитрхи гутранг мэдэл билээ. Хүн бүр л ийм гутранг үзэл эргэлзэх бодолд орж байсан билээ. Таглы босоод тойлон өөрийгөө хараад Би ер нь яагаад энэ бүхнийг хийж байдгийн болоо гэж асуудгаад. Өдний наснда үе тэнгийнхэнтэйгээ уулзхаар ихэнх нь надтай айдл насны нар хивэж хижээл насны хямрлаа давн туулж байдагсан. Тэд над руу хараад испраула уг нь надад эннээс олон шүд байсан биз дээ гэтгийг. Тэглэр нь би тийм ээ танд эннээс олон шүд байсан гэж хэлдэг. Энэ ном яг энэ тухай л өгүүлдэг. Тэгвэл энэ номын ихэнх төвд бүх юм утга учиргүй байгааг харсан. Дараа нь энэ номонд хүмүүс аз жаргалыг амьдралын утга учирыг үнцэнийг олохын тулд янз бүрийн зүйлийн араас хөөцөлддөг тухай өгүүлж байна. Тэд зуга цангыг эрэлхийлв. Гедонизмыг үнэлж цэгнэ. Гедонизм буюу зуга цангыг дээдлэх үзэлнэ. Амьдэрлийн зорилгыг зовлон зүдгүүрийг багсгаж зугаа цэнгэлийг ихсгэх юма гэж үзтгээ. Өөрийн үеийнхнийг мань зугаа цэнгэлийг эрэлхийлэхэд гэж тодорхойсныг бид олон тос онцсон. Тэд нэг үдичлэгс нөгөөр, нэг мансуурлаас нөгөөр, нэг тасархаас өөр нэг, нэг тасарх хүртэл нэг зугаа цэнгэлэс өөр нэг зугаа цэнгэл рүү явцгаадаг. Итгэл найдваргүй хүмүүсийн хойд биеийн ташаална цонгож болох цорьын ганц мансуурах бодсон болдгийм эм. Шинэ гэрэний сар бол төлөөлөгч Пул үүнийг ойлгосон байдгаар тэрбэр үклийн дараа амьдрал байхгүй гэдэгт итгэдэг. Коррупциудын энэ сэдвэр тавьсан асуултад хариулахтаа ингэж хариулсан блээ. Тэрбэр эпикурын сургаалыг дагаддаг философичдын уххаасэ өмнө ууж идэж цэнгэж наргна гэдэг акцёмыг иш татдаг. Харин Пул Христэд итгэвч хүмүүст уххаасэ өмнө ууж идэж цэнгэж нарг гэж хэлэг байв. Хэрв христ дахин амилаггүй юм бол ух хээсэ өмнө бүгдээрээ ууж идэж цэнгэж нарг цагаай Ёрдэнцэн эзэн байхгүй юм бол бүгдээрээ энэ дэлхийн үл итгэцдийн амьдралтай нэгдэж дуга цанглыг дээдлэх үзлтэн болцгоё. Тэгээд үхээс өмнө уужиж идэж сэнгэж наригцгаая гэж зөгнө хэлж байв. Гэвч түүний өртөг